мөр алдалгүй мөшгсөн залуус алын үнэр авна сүм ойртлоо. Харин сайхан мөрдтэй боллоо шүү. Аваа үнэрэн да. Миний мөрд зүсээрэ байна. Би нефт харвай. Хэрэггүй. Өмнөөс минь чи ерэст үзээ. Би өөрөө харвай. Дүйн ауга баатар тэмүүжин хүү мэрлзэн үрсах сэнгүр горихны хон захад анда борчий гон олж нөхөрсөн нэгэн түүх энэ бүлгөө. Нөхөрлийн өмдөө сэнгүр шараа эрэг.